Сар дахад дэлхийн нийтийн эрүүл мэндийн төдийгүй эдийн засаг, нийгэм улсын бүхэл салбарт өөрчлөлт авчирч, цаашид хүн төрөлхтний аж амьдрал COVID-19-ийн өмнөх болон дараах үе гэж хуваагдах нь тодорхой боллоо. Сар дахлын үед бид олон зүйлээс сургамж авлаа. Монголчууд бид өвчин зовлон хилж ирдэггүй, хийсч ирдэг гэж ярьдаг. Энэ өвчин зовлон хүнийг арьс өнг, нас хүйс, баян ядуугаар нь ялгадаггүй гэсэн үг юм а. Тиймээс энэ зүүрүүгээр дамжуулан монголчууд өвдөж зовсныг нэ ялгуурлан гадуурхах биш, харин энэ ч хайрлах ёстой гэдэг ёс суртахууныг намладаг юм а. Хүмүүсэд биевинэ ялгуурлан гадуурхах биш, харин хүн төрлөختний өмнө тулгараад байгаа энэхүү аюулт сар тахал өвчнийг хамтын хүчээр хэрхэн ялж гарах талаар бид бүхэн бодох ёстой. Мөн зарим улс оронд цар тахлын хөл хорой, дэг журмаас үүдэн хүний эрхийн төлөөх бослох хөдөлгөөнч бас гарлаа. Бүс нутгтаа арчлын баян бүрд гэж нэрлэгддэг Монгол улс хөл хорионоос үүдсэн хүний эрхийн асуудал анхааралтай хандаж байна. Монгол улс болон Азийн олон улс орнууд ийм зөрчил төрөлгүйгээр COVID-19-ийн хүндрэлтэй үеийг даван туулж байгаа нь хувь бодгоолын бус, харин хамтач дорн дахны соёлын давуу онцлог тал гэж хэлж болно. Бид биевинийхээ соёлын онцлог үнэт зүйлийг хүндэтгэж, ололт амжилтаа алдаа дутагласаа харилцан суралцах нь хүн төрлөختний өмнө цаашид тулгарч буй сорил бэрхшээлүүдийг хамтдаа даван туулахад ач холбогдолтой гэж үзэж байна. COVID-19 огцон дэгдснээр дэлхийн дахны эрүүл мэндийн салбарын хүний нөөц, дэд бүтэц, нийлүүлэлтийн тогтолцоо асар том цохилтод өртөж, вирусын тархалт ужиглах хэрээр нийгмийн төгс бус байдлын үнэн дүр төрхийг илчилсэн гэж бас хэлж болно. Эрүүлийг хамгаална гэдэг бол улс орныг батлан хамгаалахтай нэгэн адил оршин тогтнолын ач холбогдолтой салбар гэдгээ орчин цагийн төрт улсуудад хатуухан бас сануулж өглөө.